За. Одоо манай Жими эрэгтэй дүрд тоглох нэ. Текст яа гэсэн цээжлэхгүй яа би чи доо. Хөлөө элсээр нуран босож ирээд гадаа яг л миний хөл шиг халуухан байна тийм үү гэж хэлэх юм. Энэ хөхөвчний мөр их сонин болчихоод байна л даа гэж. За. Хамгийн нэгдүгээрх юм бол улсын их хурлд гараад хамгийн чухал хийх ёстой ажил бол улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн төслийг.